сайн бацхан өнөд тав хүнд одоо нэг цаавар оруулъя. Хүмүүс ихвчлэн асуудаг энэ промо код хаанаас нь олж ултсан бай шин анхлан суралцж байгаа хүмүүст хэрхэн промо код одоо мессеж ирсэн промо код хэрхэн шалгах вэ гэдгийг тав хүн цааш энэ дээр промо код чинь ерөөд ингэж ирдэг ихвчлэн нэг бонус хийгсэн зүйлүүд дээр мессежн дээр хуржсан бол та энийг хуулж аваад копи гээд одоо энэ 1x bonus гэдэг дээр дарангууд promo code store гэж байгаа. Энэ рүү дарж ороод энэ доталт байгаа нь promo code check гэсэн энэ хэсгээр орнгуудаа дарна. За энэ promo check гэсэн хэсэг дээр гарч ингууд нөгөө нэг хуулж авсан кодоо оруулаад чек дарна. За чек хийгүүт энэ ерөөхдөө энэ дээр заасан байна. За сул бетиг 3493 төгрөг 20 мөнгөөр мөнгөний одоо ерөөхдөө бонус олгож ийн гэсэн үг танд. А энэний дараа odds each market no less than одоо 1.9-өөр үржигдэх odd дээр single буюу bet single буюу ганцхан бет дээр тавина гэсэн үг. Энэ нотх дээр 19-ний дуустал одоо яг 20-21-ний дуустал гэсэн байсналаа би үүнийг оруулсан учраас одоо used-гүй юу хэрэглэгдсэн гэж гарч ирж байгаа гэсэн үг заяа. За ингээд миний ерөөхдөө бүх бонусууд бол ингээд гарч ирдэг. Эдгээр би бүгдээрээ хэрэглэжчихсэн байгаа. Энийг одоо алдахад асуудал байхгүй. Алдах алдна гэж айх хэрэг байхгүй. Хэрвээ мэдээ чинь хийхгүй бол мэдээ чинь нэг нь мэдээ чинь нэг хийгээд оруулж магадгүй. За ингэж хайж болно. За тэгээд үүнийг хэрхэн яаж хийдгийг гэх юм бол одоо спорт руу ороод саяны 1.9 гэсэн тийм үү. За би энэ дээр одоо өөрийнхөө бетийг харуулчихъя. Энэ дээр одоо саяны бонусаар хийсэн зүйлүүд гэвэл нөгөө өөр бонусаар боёод 1.5-аас дээш гэсэн бонусад хийхдээ би энэ дээр ингэж хийж байгаа. За жишээ болгоод юу бет оруулаад сонирхолё. За төрүүчийн халах тэр 1.9 байсан тийм үү? 1.9 гээд ганцаар 50 гууд энийг юу гэдэг нь 100,000 ч гэдэг юм уу тий 100,000-аар оруулаад энийг enter promo code гэсэн хэсэгт нь нөгөө төрүүчийн кодоо энэ дээр нь хийгээд өгнө. За ингэж хийцэн байж лээ гэж бодгоо. Тэгээд place bet яагаад бол 1.9-өөс дээш гэдэг чинь энэ харагдаж байгаа учраас тухайн промо кодоо хийгээд шууд бет энэ үнийн дүн өртөөсөө хийх шаардлага болчихж байгаа зү. Харж байна. За дахиад харуулъя. Энд дээр тарлаа. Одоо энэ промо код байхгүй болгоод промо код гүгэр оруулахаар зэ яаж вэ? А регуляр бет дээр тарчна зүтэй. Энд дээр ингэж харангууд одоо юу энэ үн минь дүн өртөөс байхгүй болчихсон. Промо код дээр тарчингууд ингэж ороод энэ хэсэг дээр промо кодо хийнэ гэсэн үг. Хэмжлэн. За юм бэ нөр асууж тодруулах зүйл байвал лайк тараад шеэр хийгээд эсвэл найзуудтай үзүүлэх байвал лайк тар шеэр хийгээрэй мөн. Асуух зүйл байвал мессеж хэсэг дээр комментор үлдээгээрэй. Дараа дараагийн чинь цааврыг оруулж өгнөө.